Арын гэр үзэгчтэй таны мэдхэн телевизийн таны мэдээ мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа татна уу? Монгол улсын ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц өх нарын 10 гаруй этгээд нь улсад 13.1 тэрбум төгрөгийн хохирол учруулсан нь одоогийн байдлаар тогтоогдоод байгаа гэж авлигатай тэмцэх газраас өнөөдөр мэдээллээ. 1 тонн нүүрсийг багнуурын уурхагаас 27,500 төгрөгөөр худалдан авч иргэдэд 80,000 төгрөгөөр зарж асар их хэмжээний ашгийг ганц өх болон түүний хамсаатнууд хүртсэн байна гэж мөрдөн байцагч нар нь хэлж байна. Намраар ихэлсэн дээлэнтэй энэ хэргийн чимээ энэ өвөлч үргэлжлэхээр байгаа юм аа. Ерөнхий сайдын ахлах зөвлөх ганц хүн өөрийн найзтайгаа хамтраад MGSCG компаниг гадаад худалдааны чиглэлээр анх байгуулжээ. 2011 онд тухайн компани үйл ажиллагаа явуулах зорилтыг нь өөрчлөөд нүүрсний жижиглэнгийн худалдаагаар үйл ажиллагаа явуулахар тусгаж 2012 оны 10-р сараас байгаль орчны сайдаар ажиллаж байхдаа туслалгаа хийлгэж ирсэн Эрдэн булганы цахирлаар томилжээ. Харин хоёр найзын байгуулсан компани ашиг дээрээ болж маргалдаж 2 хуваагдсан юм байна. MGSCGP гэдэг компани ганц хүн дангаараа байгуулж өөрөөр хэлбэл өмнөх компанийхаа нэр дээр хамгийн сүүлд нь P гэсэн үг залган компанийхаа гэрчлэгийг авч мөн жижиглэнгээр нүүрсээ зарж эхэлсэн байна. Тухайн үед ерөнхий сайд Алтан уугийн усыг хурлын гишүүний зөвлөх тулгыг цахирлаар нь тавьсан байдаг. Эхэндээ ганц хүний туслах дараа нь ерөнхий сайд Алтан уугийн зөвлөх нарын удирдах байсан урт нэртэй компани өөрийн гих хөрөнгөгүй жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас 1.5 тэрбум төгрөгийн зээл авч нүүрс худалдан авч гараагаа эхлүүлж ирсэн түүхтэй юм байна. Шалгалтын явцад нэр дуудагдсан хэрэг толгож байгаа хүмүүс дээрх аж ахуй нэгжүүдийн кашаас замун харилцах дансуудаас ихээхэн хэмжээний мөнгүүдийг баримтгүйгээр авч ашигласан байх ийм үндэслэлээр давхар тогтоогдож байгаа. Энийг бол үргэлжлүүл шалгаж гээд одоогоор хэн хэдэн төгрөг авч ашигласан байвэ гэдэг дүнг тодорхойлоход хэлэх боломжгүй байна. Ганц өх нарын үйлс хүн байгуулсан компани Багнуурын уурхагаас хүчээр 27,500 төгрөгөөр нүүрс авч Улаанбаатар төмөр замд 40,000 төгрөгөөр иргэдэд 1 тонныг нь 80,000 төгрөгөөр зарж дундаас нь 13.1 тэрбум төгрөгийн ашиг хүртсэн одоогоор тогтоогдоод байна. Өөрөөр хэлбэл 2012-2013 онд Багнуурын уурхагаас 249,000 тонн нүүрс олборлож 6.8 тэрбум төгрөгөөр худалдан аваад 19.9 тэрбум төгрөгийн борлуулалт хийснийг мөрдөн байцагч нар өнөөдөр тогтоолоо. Ганц үхийг батлан даалтанд гаргахаас өмнө түүний өмгөөлөгчийн өгсөн алтан бичгээр ерөнхий сайдтай холбоотой байж мэдэх хэд хэдэн баримтууд гарч ирснийг холбогд халбныхан нуухгүй байна. Шинэ үндэгэд тулгын үйлдвэрт гарсан өчигдөр за АТ уулцсан үйлчлэн зарласан дээр гэж байгаа үйлчлэн зардаад хэд хоногдоод үйлдвэрт гаргана гэсэн гэж ярьсан. Миний одоо нэгэ утхаа гэсэн ийм мэдээлэл бас агуулсан байгаа. А нөгөө төлөөр дахиад нөгөө төлөөр одоо за нэгдгэдэг өөрөө ЕС сайттай уулзаад байгаа. Өнөөдөр үйлчлэн зардаад байгаад эмгэлт гаргаж авъя гэж яригдсан. За өчтөр өнөөдөр хоёр мэдээлэл одоо цацгасан маш их. Өнөөдөр үйлчлэн зардаж байгаа юу гэсэн ийм асуудал мэдээлэл агуулсан юм байж байгаа. Багнуурын уурхай 1 тонн нүрсө 27,500 төгрөгөөр өгөх нь алдагдaltaй гэж тууцын шийдвэр гарсан байдаг. Гэтэл ганц өх нарын этгээдүүд хүч төрөн тухайн нүрсний уурхай нүрсийг 27,500 төгрөгөөр авсаар байгаад тухайн уурхайг 2.8 тэрбум төгрөгийн алдагдalt оруулсан байх юм а. Ганц өх нарын хэрэгтэй холбогдуулан 6 хүнийг цагдан хорсноос 3 сэжигтнийг өнөөдрийн байдлаар гадуур байцгаар